За сайн байцгаана уу хүмүүстээ. Өнөөдрийн хичээлийн сэдв нь маань босоо хэвтэ тэмдэгт цэг байгуулах цэгийн байршлыг олох. За сэдвээ тэмдэгтээ тэмдэглээрэй хүмүүстээ. Босоо хэвтэ тэмдэгт цэг байгуулах цэгийн байршил. За өнөөдрийн хичээлийн маань зорилго нь гэвэл хэвтэ болон босоо тоо шүлгэн дээр цэг тэмдэглэх, цэгийн координатыг тэмдэглэх. За зорилт нь хэвтэ босоо тоон шулуун байгуулах, цэг тэмдэглэх, цэгийн байршлыг олж сурах нэ. За зургийг ажиглаа ярилцаарай. За зургийг харъя хүмүүд. За юуны зураг байна вэ хүмүүд? Шатар өгсөн байна тийм ээ. Шатрын хөлөг зураг өгсөн байх нэ. За багшийнхаа дараах асуултанд хариулаарай. Шатрын хөлөг дээр байдаг үсэг тоо нь юу гэдрийг хэлдэг вэ? За шатрын хөлөг дээр байгаа энэ үсэг байна тийм ээ. A B C D E F G H гэсэн 8 үсэг байна. За мөн 1-ээс 8 хүртэлх тоонууд байна. За энэ юу гэдрийг хэлдэг бол хөвгдүүд ээ. За өөрөстэй бодож олоорой хөвгдүүд ээ. За энэ байршлыг илэрхийлдэг байна. Үсэг тоор нийлээд шатрын хөлөг дээр байгаа дүрсийн байршлыг илэрхийлдэг байх нь тийм ээ. За хар талын тэмээний байршлыг хэлээрэй хүүхдүүд ээ гэж. За тэмээ аль вэ? Хаана вэ хүүхдүүд таарай. За тэмээ эхлээ хар талыг харна тийм ээ. Хар талын тэмээ энд нэг байна, энд нэг байна тийм ээ. За тэгвэл тэмээ хоёр тэмээний байршил нь юу вэ гэдэг харъя. Байршлыг яаж болох хүүхдүүд ээ? А үсэг тоо хоёр ашиглах хэлэн тийм ээ. За үсэгний ямар байна? С тооны 8. Тэгвэл С 8 дээр юу байх нь вэ? Хардлын тэмээ байх нь нөгөө тэмээ F 8 дээр байх нь тийм ээ. За зөв хариулт нь С 8 F 8 байх. За дараагийн асуулт нь цагаан талын морины байршлыг хэлээрэй хүүхдүүд ээ гэж. За цагаан тал гэхэр эндээс харгана тийм ээ. За мөр хана. За энд нь морин байна, нөгөө морин энд байна тийм ээ. За тэгвэл морины байршлыг олъё. За өөрөстэй олоорой хүмүүд ээ. За олоо тэмдэглэчих. За зүг хариулт нь явах нь өгч нийлээд үү. Цагаан талын морины байршил нь B1 G1 гэсэн байршил дээр байх юм тийм ээ. За хүснэгтэл 35 үсгийг байрлуулъя. Хүснэгтийн мөр багны дугаараар тухайн нүдэнд ямар үсэг байгааг олж олно. За хүснэгтийг харъя хүмүүд. За хүснэгтэд энэ улбар шар өнгөд 35 үсгийг тэмдэглэсэн байна. За шар өнгөөр болохоор яасан байна? Хүснэгтийн мөр ба багныг дугаарсан байна тийм ээ. За хэвтээгийн мөр босоогийн багны гэж байгаа шүү хүмүүд. За жишээ болгоё. За 2-ын 4 дээр ийм үсэг байна. За хэвтэ тэмдэглэхийн дагуу 2, босоо тэмдэглэхийн дагуу 4. За энэ хоёрын огтлцол дээр нь ийм үсэг байна тийм ээ. За хараарай. 2, 4 огтлцол дээр нь ийм үсэг байна. Тийм үү? За дараачих нь А үсэг хаана вэ? 1-ийн 6. За хэвтэ тэмдэглэхийн 1, босоо тэмдэглэхийн 6. 1-ийн 6 дээр А үсэг байна. За тэгвэл А үсэг хаана вэ? За одоо үсгнээс харъя. А үсэг 4-ийн 4 дээр байна тийм ээ. Хэвтэ тэмдэглэхийн 4, босоо тэмдэглэхийн 4 буюу огтлцол дээр нь О үсэг байна гэдгийг бид нар харж болох юм. За багш ингээ үсгүүд олсон байна тийм ээ. За 6-ийн 6 дээр Е үсэг байна гэсэн юм тийм ээ. 6-ийн 6 дээр Е үсэг. 4-ийн 5 дээр И үсэг. За 4-ийн 5 И үсэг. 6-ийн 5 дээр К үсэг тийм ээ. 6-ийн К дээр 5. Гэх мэтээр үсгүүд олсон байна. За багш наа олсон үсгийг ашиглаад нэг үг бүтээсэн. За 2-ын 4 дээр ямар үсэг байна хүмүүстээ харъя. 2-ын 4 дээр багш нь ийм үсгийг олсон тийм ээ. За 1-ын 6 дээр А үсэг. 3-ын 3 дээр Т үсэг байсан. 6-ын 6 дээр Е үсэг. 2-ын 4 дээр ахаад ийм үсэг байгаа тийм ээ. 1-ын 6 дээр А, 3-ын 3 дээр Т үсэг. 4-ын 5 дээр И үсэг. 6-ийн 5 дээр К.
гэлмэчлэн өсгөөдөг олоо багш нь яасан. Математик гэдэг үг үүсгэж чадсан байна тийм ээ. Математик гэдэг үг үүсгэхдээ хүснэгдийнхаа мөр багны дагуу харжгаад өсгөөдөө олсон байна тийм ээ. За 2-4 дээр эм үсэг байна гэлмэчлэн олоод математик гэдэг үг үүсгэсэн байна. За энэ хүснэгтээ ашиглаа хүүхдүүдээ өөрсдөө нэрийг бас үүсгэрээ. За жишээ нь марл гэдэг нэртэй хөтөл байл яхаа эм үсэг эхэлж чадна тийм ээ. Эм үсэг хаана вэ? 2-4 дээр ээ тийм ээ. А үсэг 1-6 дээр. За эр үсэг хаана вэ? 1-3 дээр. Ахад а үсэг нь 1-6. Ил үсэг хаана вэ? 1-4. Гэх мэтлэн хүснэгдийнхаа мөр багныг ашиглаад өөрсдийнхөө нэрийг байршлыг олж болох нь. За дадлаг ажил. За тэмдэгт дээр хитээ босоо тоон шулууныг зураарай. За багшин зургийг нүгэ. За хитээ тоон шулуун босоо тоон шулуун зурсан. За тоон шулууныг зурчаад яа тэмдэглсэн бэ? 1 2 3 4 5 6 гэлмчлэн хуваарийн тавьж өгсөн байна тийм ээ. Мөн босоо тэмдэглэхийн дагуу бас 1 2 3 4 5 6. За энэ хоёр цэгийн маань огтлцол дээр нь тгийн таваага тийм ээ. За тгээс эхлэн хойшоогоо дугаарладаг байна. Хойшоогоо болон дээшээгээ тийм ээ. За энийг сайн анхаарал даваарай хүүхдүүд. За багш нь яасан? Цэг тэмдэглэсэн. За ногоон цэг тэмдэглэлээ. За ахаад нэг цэг тэмдэглэлээ. Шар цэг тэмдэглэлээ. Дараагийн цэг нь 3 2 цэг тэмдэглэлээ. За одоо энэ цэгийн байршлыг яаж болох вэ? За унши хүүхдүүд ээ. За эдгээр тоон шулуунууд ээ. Хевтэ ба босоо тэмдэглэг гэж нэрлдэг. За ингээи хоёр тоон шулууныг ингээд зурсныг хевтэ ба тоон босоо тоон шулуун гэж тэмдэглэдэг байна. Тэмдэглэг гэж тэмдэглэдэг байна тийм ээ. За цэгийн байршлыг хэлэхдээ хевтэ тэмдэглэхийн дагуу хуваарийг дараа нь босоо тэмдэглэхийн хуваарийг хэлнэ. За бид нар тоон шулуун дээр цэг тэмдэглэж чадна тийм ээ. Тоон шулуун дээр цэг тэмдэглээд зөвхөн 2 дээр цэг тэмдэглэрэй гэвэл 2 гэсэн хуваар дээр цэг тэмдэглээ болчтой гэсэн. Тэгвэл одоо болохоор хиттэй ба босоо тоон тэмдэглэх зурчаад тоон цэг тэмдэглэж шүү хөтдөө. За цэгийн байршлыг хэлэхдээ эхлээд хиттэй дараа нь босоо тэмдэглэх хуваар хэлдэг гэж тийм ээ. За багш нь байршил өгсөн юм. 2 ба 4 гэсэн байршил дээр ямар цэг байна? Олё. За тэгэхээр эхлээд хиттэй харна тийм ээ. Хиттэй буюу энэ тэмдэглэлийн дагуу хиттэй тэмдэглэлийн дагуу 2 босоо тэмдэглэхийн дагуу 4. За хиттэй босоо тэмдэглэхийн дагуу ямар цэг байна хүмүүс харъя. Аа ногоон цэг байна тийм ээ. За ногоон цэг байна. За тэгвэл 3 2 байршил дээр ямар цэг тэмдэглэв? За хиттэй тэмдэглэхийн дагуу 3 босоо тэмдэглэхийн дагуу 2. Ямар цэг байна хүмүүс ээ? Бор өнгө цэг байна тийм ээ. За дараачих нь 4 5. За эхлээ бас хиттэй тэмдэглэх арга тийм ээ. Эхлээ хиттэйгээ арах хэрэгтэй шүү. Хивтэй тэнглэхийн дагуу 4, босоо тэнглэхийн дагуу 5. Энэ ямар цэг болох нь вэ? Шар цэг. За энэ дээр анхаарах гол юм нь хөгдөөд ээ. Эхлээд хивтэй дараа нь босоо тэнглэхийн дагуу харах хэрэгтэй байх нь тийм ээ. Эхлээд босоо дараа нь хивтэй гэж харж болохгүй нь шүү дээ. За одоо жишээлбэл 4 5 бол эхлээд босоо тэнглэхийн дагуу 4 энэ байна. 5 хаана энд байна. Энэ цэг байна уу? Байхгүй байна тийм ээ. Тэгэхээр эхлээд хивтэй дараа нь босоо гэсэн дараалал харах шүү. Энийгээс анхаараа хөгдөөд. За багшаа даа тэгэрэв хүмүүдээ. За дараах босоо хиттэй тэмдэглэгдэр 5 1 4 4 1 6 2 3 гэсэн байршилтай цэгүүдийг тэмдэглээрэй гэж. За энийг ахаад тэмдэгтэр дээр зураараа хүмүүдээ. Шовм харандаагаа ашиглаад хиттэй болон босоо тэмдэглэхээ байгуулчин тийм ээ. За 5 1 цэгийг тэмдэглэе. 5 1 цэгийг тэмдэглэхдээ яах вэ? За эхлээд мөн хиттэй тэмдэглэхийн дагуу 5-ыг харна. Дараа нь босоо тэмдэглэхийн дагуу 1 тийм ээ. За тэгэд энэ хоёр цэгийн маань огтлцол дээр цэг маань байгуулагдах нь. За 5-ны цэгийг энд тийм байгуулцлаа. За дараачхан 4 4 цэгийг байгуулаар гэж. За хиттэй 4 босоо 4 тийм ээ. За хоёр цэгийн маань огтлцол энд үүсэж байна. Дараачхан 1 6. За энд үүсэж байна. Дараачхан 2 3.
Сайн дуусч. Гэхмэчлэн цэгүүдийг тэмдэглэж болдог байна. За цэгийг тэмдэглэхдээ эхлээд хиттэй тэмдэглэхийн дагуу дараа нь босоо тэмдэглэхийн дагуу хуваарийг хараад яг огтлцол дээр цэгийг нь тэмдэглэдэг байна. За хичээл тэтгэлтэй оролцсон сурагчдаа баярлалаа. Ажлын удаа яг багш руугаа явуулаарай.